Энэхүү бичлэг Лук Дэвийн тусламжтайгаар та бүхэнд хүрч байна. Эй, юу айцхан залуусаа? Цоо шинхэн Майнкрафтын түүх эхэлсэн явж байгаа гэдэг. Дахин сануулъя. Бид эд уулан дээр амьдарч байсан. Тэгээ уулынхаа дээд талаараа бид нэгэд дотроо бодож агаад уулын дотор юу нэг байшин барьчих л та гэж бодсон. Тэгэх юм бол амар том хадан уулыг доторхын ингээд цоолоод тэгээ байшин барьж гин. Одоогийн бид гурав ингээд буруулаа нэг өрөөг одоо ингээд барь авьж гин. Манай хоёр энэ дээр амьдарч гин. Эй, юу айцхан? Эй, хатчин доош. Доош хараа гэж шоо. Ин жавка эн дээр байна. Эй. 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 За юу энэ тогш. Тайвлаа. Эй. Эй, баярлаа, баярлаа. Энээр үнэн өгөөжтэй гар шүү нэрэ. За, Зака болохоор ийш аага. Би олохгүй болохгүй. Зака сюрприз барьна гэсэн. Жавка сюрприз барьна. Тэ, та хоёр жоохон буугаалаа. Тэ, ойрд юу байна, тэ? Одоо би түрүү нэгнийхээ өрөөг харахгүй. Өрөөг харахгүй байжгаад өгцөн мөний өрөөг шалгана. Тэгээд нин газар л амдрын да. Одоо миний зайг бол та нар харж байгаа. Ингээс сайхан цоолчлоо гэсэн чи зомби хаан дуураадна. Тэний ийшээ жоохон сунгахгүй бол энэ Жакогийн шалнад бүр нар хаагаад ороод ирлээ. Тэг тэг чи сүчэн ахиухан сайн сунгаараа тэгхгүй бол би бол шалаа тавьдгаараа тавь шүү. Хөшийн хоорондын бас юу гарч ирж байна? Үйл ойлголцол. Тийм үйл ойлголц гарч ирж байна. Одоо метр квадрат юм чимээтэй юм бэ? Хөшөө. Метр квадрат одоо бүүнээр булаалтаад байна шүү. Үйлчлийн айл бүр баах ухаал байгаа тах. Яа ямар чимээтэй. Метр квадрат булаалтаж штэ одоо сүлт ямар айл. Болохгүй бол энэ байшингаа зархаас авах юм байв тэгээд. За ингэ гоё. Тэний гоё ингээд метр квадрат томсгоно. Оо энэ хүн ой. Энэ хүн чи уулдаа сэтрүүлж бариад штэ ой. Одоо ингэ болцсон шүү дээ. Одоо ингэ болцсон. Нар бол маш чухал шүү гайс. Майнкрафтер нар гинэ. Байшин барьж байгаа нөхцөлд наргүйгээр байна гэж байхгүй. Нар бол амьдрал дээр ч маш чухал, Майнкрафтер ч гэсэн маш чухал. Нар бол Д витамин л гэсэн үг. Тийм ингээд хэдүүлгийнх нь өөрөө ингээд одоо энд ингээд сайхан тавигдана. Яанцтай. Тэгэлгүй аа. Яанцтай доош унах юм бол амьд үлдэх магадлалтай. Юу нэ хоёлаа жоохон дамждаг юм болчул яаж ийн өөрөө үгүй юм байлгаж болно шүү дээ. Хоёлаа өөрөө үгээ дамждаг юм байлгаж болно чи. За энийг яач. Энэ гадаагуур хоёлаа шилэн юм дамждаг юм хий цаа. Тэгээ тэгээ хашаа. Юу нэ гурлаа нэг нэгнийхээ өөрөө үгээ гадаа дамждаг. Энэ сгийг устчмаар хаж авка. Энэ сгийг жоохон устчмаар хаа юм. Алиг. Гайгүй ч юм уу. За гайгүй мэт үү. Энэ сгийг. Энэ сгийг устчтай юм бочихсон. Энэ. Оо наач юм байж гээх шүү. Байж хэвстэй. Харин тэгвэл ийшээ гэж авах гэж байгаа юм ингээд. Ийшээгээ сонгочихгүй байх шүү. За тийм тэгэхгүй бол чи бүр миний яг л нарны гэрлийг маань хаах гэх шиг байна. Аа ингээд зүг зүгээр юм. Одоо ингээд ийшээ сонгоч. Метр квадрат ийшээ сонгочих хэдүүлээ. За та нар тэгээ санаа оноо ойлгохгүй хэлээрээ. Коммент хэсэг дээр санаа оноо байлээрээ. Яг гоё. Скин маань ийм скинтэй байгаа. Spider-Man скинтэй байгаа. Нөхөж үлд болноос үргэлжилсэн. Энд нөхөр өрөөнд нэг голд бүр ингээд шат тавиад алгуулчлаа. Тэр шиг өрөөлөгө гарсан юм аа хөөс. Sorry. За за за. I'm sorry. Зя ингээд өрөөг ингээд ийшээ. Тэр гол нь гоё метр квадрат гоё. Би их том талбад их дууштай. Гэт. Нөө минималист юм чи яач вэ? Шууд миним том талбайтай мөртлөө минималист байх дуртай. Нэг кортог. Тэгээ том талбай дотор хэрэг хэрэггүй юм байхгүй. Зөвхөн яг хэрэгтэй. Жинхэнэ баг нэг кортой ч юм уу те. Ортой, зуухтай, ширээтэй тэгэл болоо. Өөр юм хэрэггүй. Ганц хоёр минималист цэцэг тавина. Тайвшруулдаг цэцэг тавина. Өрөөний дизайн. Оо, ингэ сайхан болчихлоо шүү дээ энэ үүсч. Яаж юу хийдیں۔ Шил хийдیں۔ Шил надаас хамт болчих шоо. Хм? Чамаас шил авайлга. Би гаргаж өгөх. Өөрөө гараад. Ямар гоо шилийг авах вэ? Нимгийн шил эсвэл зузаан шил? Гоё энэ гаднах энэ юу хийхээр шил. Нимгийн шил энэ зүгээр хаа нимгийн шил наа. За мэн нимгийн шил. Оо, thank you. Thank you neighbor. Good morning neighbor. За ингээд чи манай хурдан дуусах юм аа. Oh shit. Тяг их хэмжсэн. Их гоныхаа шилээ тарчих.
Ой, юу вэ? Шил маань дуусчлаа шүү дээ. Закийн өгсөн шил. Тадах уу? Өнөөч байж дуусна. Яасгүй шүү дээ. Тэгэхээр хэд өгч. За, чи би тань жижигхан болгоод өгөх юм. За, тэгэхээр яах вэ? Тэгээд дараа хэдүүлээ гоё. Майнинг хий. Бидэнд их үсрэх хэрэгтэй байна. Мөнгөний их үсрэх хэрэгтэй юм жаа. Өндөр чи крипер явж гин. Чавка хар чи крипер. Оо, ноо. Оо. Усан дээр гарсан. Йоо, жанка сай зүгээр нүдэн дээр зүгээр нисчихэж балконосоо. Йоо, ямар аймаар. Чо хийдэс чи чи босож чи шиг харагдаад. Хөөе, энэ үхээ бүглээрээ бай. Орт ишчээд. Би ой, эцэг өнө татчих. Ааш юу юм чи хөөе. Йоо. Энэ тийш гардаг. Жанка зүгээр нисчихэд нас балкон дээр зүгээр тайван. За онгохоо орхисон байсан ч бүр нисчлээ шүү дээ ямар аа. Энд дээд талаа хаалга маалгах хэрэггүй. Яг туу дууссан гинэ. Э? Оо, тойр ч бүр шилмэл хийгээд бүр галзуулж юм шүү, тэ. Мочгүй тийсин барилгыг төгссөн мэн да. Нэр барилгын инженерүүд энэ дэр бүр аалах бах тий уу? Minecraft дээр. Аа шүү дээ зүгээр. Барилгын инженерээр сурдаг оюутан байна уу та нарт? Minecraft гэж барилгын инженер. Minecraft үсээ гэж барилгын инженер байх гоё хөсөлж гоё байшин барьвал шүү цаа яа. Надад холбогдохоор цаа. Зимүү байшин барьдаг барилгын инженер. Акагаас гоё байшин барьулна гэж. Гоё мэрэгжлийн бүр байшин барьвал шүү. Ихэн яваад байна. Чакин твич чин. Хүү манаа чи зүгээр эндээс бүр арай л гэж ирд. Болохгүй. За. Би нэг модон дэвчих үүтер. Тэгэл. За зүгээр жака ямарсан амьд ирлээ амьд ирлээ. За. Гэхдээ арайч өгцсөнгүй бас. Одоо яаш вэ? Амьд үлдэх челленж явьж байгаа шүү дээ. Одоо түр одоо өгч болохгүй. Бүгд өгч болохгүй заяа. Тэгээд төрүүлж өгсөн нөгөө хоёртоо нэг нэг Diamond юм өгөн. Нинь хүссэн юм өгөн. Diamond за. Хамгийн их diamond орсон юм чи юу вэ? Харин тэгэл олон шít. Цамц мамц гээл. Тэгэл явна шít. За ёо. За болж юм хөтлөж чинь. Хоцсон яа нэгнэ. Хоцсон яа нэгнэ. Нөгөө хоёртоо нинь хүссэн diamond хэрэглээ өгөн. Аа за. За төхөрсөн үү? Тэгэд яах юм өөхгүй байх юм уу? Тийм өөхгүй л байна. Юу нэг зүгээр л өөхгүй байна. Одоо хэдүүлээ бүр ингэ одоо мэрэгжлийн болж штэ дараагийн төвшөндө орж штэ энэ чинь хэдүүлээс баг 2 3 удаа Minecraft-ыг хоцсон юм чи одоо ингэ дараагийн аа professional Minecraft gamer аа нас чи явж ин одоо жоохон мэрэгжлийн болъё л да татгүй го татата биш ч гэсэн Minecraft pro л гэж ятаж Minecraft pro л шүү цаа хэдүүлээ энэ яваа насна да за тогшно үү дараа дээр үгүй би сонсоо юм сонсоо гэдэг үгүй юу яриад байгаа юм уу яриад байгаа үхчихэд хөөе. За тогсон шүү. За ингэ челленж хийсэн одоо сэглээд. Үхлээ. Бодлоо. Йоо яг баярлах гэж. Яг үхгүй харагдаач. За тийчээл үхдэг шүү. Чаал үхдэг шүү. Ер нь бол судалгаагаар үзэхэд Зака хамгийн Minecraft-ийн 50-д эпизод явахад хамгийн баг өгснээр орж байгаа шүү. За чи баг өгөхгүй яг л нөгөө ер нь 50-аар байгаа чи. Донос нэг ганц 2 сарын дараа хэдүүлгийнхэн Minecraft-ийн цуврал хэлүүлдэд бараг 1 жилээ болж байгаа шүү. Тэгээ жилээ яваа хэдүүлээ тэмдэглэнэ. Жилээ яваа гоё пари зохион байгуулна. Тэгээ та хэд гоё ирцгээгээрээ. Гэртээ гоё пари зохион байгуулна. Энэ уулын дотор гоё том зааланд хэдүүлээ. Бүтэлтэй болж энэ үед компьютер авсан да тий өмнө жил. Тий л ба. Жил болж байгаа юм одоо PC яваад. Тий яг жил болж байгаа шүү дээ одоо. Одоо мөн хоёр ахта мах өгье дөө. Мах байгаа байгаа. Үсч гай уу яа. Түүх юм ах юм байна. Үсч. Мах өлтөө авах юм байна да. За хэдүүлээ одоо ингээд өрнүүдэд танилцуулах уу? Бараг л оллоо. Ганц хоёр юм байна чи би дүн гэж орж ирч. Юу нь болтуул сайн л да. Тэгээ юм хэд юу зүгээр баримж байгаа л харуулна. Тооёш баг дуусчихаг байх. Дараа хэдүүлээ гоё тухтай яана. Тухтай. Гоё өрөө яана. Уулын дотор ч даймонд олдохгүй л тээ, тий? Угасаа. Мист юуч олдохгүй юм байна. Ингээд одоо энэ уул дотор бол заримдаа нүүрс байна тэгэл болоо. Энэ хатан уул. Айрын байх байх тэгэл. Айрын байт юм уу? Айрын вирус олсонгүй шүү дээ. Тийм үү? Баал би яах вэ? Тийм үү? Чамд айр олдоод байгаа юм уу? Шөө шил юм байхгүй зү. Хэлс. Бага шүү дээ. За. Илүүчлэх үү?
Подкаст юм биш хэл мэлнэ. Нарийн ширийн юм болох шүү. Шууд закаагаар л асуутай юу. За маа. 32-ийг сайтай шүү. Чи. Ки пейж тийм үү? Гой зэрлэг байгаал. Э гайс юу гэж бодож та нар? Ингээ зүгээр тасчих гоо эсвэл. За ингээ тасчих. Тэгвэл ингээ юм харахад ч гэсэн. Гой амар болох юм байна. Ши тасчих бол. За гайс. Цаг дууссан. Дууссан. Яг дуусах үйл байна л да. Дараа гоё яана. Дуусгана. За манай өрөөнд эсэхгүй юу? За тэгээ. Очлаа. За наа зах чи. Ой наа зах чи. Орохгүй ш. Ой. Аас дооч. Нүдээ нүдээ. За. Чака. Аа. Үт. Яаж орох юм бэ та нар? Нийш энэ үр өсөрч штэ. Аа. Эмэр эмдэ хэрэгтэй. Ихт болгоомжтой байна. За байж байгаа. 3 2 1 0. За ингэ манай гэр. За явлаа. Харъя. Юу нэг минималист гэдэг гэр ямар ч юм байхгүй. Олон тул олон тул юм байхгүй. Ингээс сайхан зүгээр сайхан том. Дажгүй л явж байгаа юм шүү. Юу нэг сайхан. Энд чинь аа дээдл нь жавках. Тэгээд тэ одоо ийшээ гой цөмлөөд гой ингээд хоёр зүг рүү хаарсан юм. Балконтой болон. Тэгээ сайхан болоод төв. Тэгээ сайхан болоо юу нэг бол. За дараагийн айл. За дараагийн айл буюу жавка. За жавка айл. Би хаадаг болсон зүгээр жавка. За за гой ингээд шаттай боллоо шүү. За. Энийг. За бижи хараагүй шүү. За, биш цаар. За. Дааш харах юм одоо. За. Хойд энэ хараад үзье. Оо, sorry. За, бидэн бидэн нааш харах. За, за, за. За. За, ер нь бол энэ ингээм том өрөө. За. Юу том өрөө? Өөр өрөө мөрөө дээр минь хүмүүс ч юу. Тэгээ ингээ унтлагын өрөө тэгэл байна. Аа, бас өөр үлсэн болгоо тавьчихсан байна шүү дээ. А энд нэг төрлийн галтгой хийх гэж байна тэгэл бол. За энэ бас үзүүлэнтэй. Бас зүгээргүй. Бас их олон юмтай байна оо. Энд чинь бас минималист юм биш байна оо. За. За минийх руу орхоо. За. За. Минийх ч гэсэн минималист нэг өрөө байгаа. За, чиний минималист талтай. За, наашир. За, наашир. Хашаар. Өгөхөө. Чөп. Би хараагүй шүү. Наашир. Түүний хаалга хаалга байна, хаалга байна. Аа, за, бас хаалга та хаалга та. За, за ороо тэр. Зя энэ ч ингэж хоёр давхар. Зя. Оо. За ингэж дээдлтэй болвол ингэ унтлахын өрөөтэй. Энд ч нэг офис хий гэсэн бодлоо. За. Зя энэ ч ингэ дээдлтэй ингэ унтлахын өрөө ингэ. Ер нь бол хоо хой зүгээр хадсан. Ялцулцсан биш цаа. Энэ ч ер нь интерьер дизайны санаа орж ирж шүү бас ээ. Зя. Тэгэхээр хаа юм байна хөөе. Бодлоо. Том өрөө байгаа. Том өрөө. Оо, модон ээ. Байгалийн ширээ мэрэтэй таалагдж байна. Энийг хажуу талд нэг амар сонио айл. Нарт ингээд илүү юм илүү барьцсан ингээд. Сонин хөршвэ тий. Хүн үзмж хард ингээд би ингээд айн гоо урагш гараа. Яа эсвэл бүх юм байглаараа гээд ингээд зүүчиг харангууд ингээд чулуу гараа. Наач дахиад суннаа урагшаа. Яа. Зэ нэг иймэрхүү. За хинийх нь байшин илүү гоё байна бас комент. Тий комент бичээрэй. Хинийх нь байшин илүү гоё байна. Тэгээд хинийх нь талбай нь гоё том байна гэдэг бичээрэй. Байшин гэж үлээ. Энэ ч нугас миний юм шүү дээ. За. Автраа тавьчихъя. Автраа тавиад юмнуудаа үлдээчих дөхө. Автраа хатахгүй. Автар ма. Хоёр автар ийм. Автраа хийсэн. Ингээд ингээд. Үй чи дөө төвшиг хайчих бас нууц газар хийж мэйгээд байгаа юм уу? Нааш болох вэ? Нааш болох вэ? Чинк санаага баригдах гэж шүү дээ. Аа, тийм санаач байгаагүй л. Чи надад гой санаа өгчлөө сайн. За, хитлээ шүү хажуугарчаа. Хитлээ урагшаа дагараа. Наа би хөргөрдөг шүү дээ. Таа л харам хөргөр. Сайн хамраа гайс. Сайн хамраа гайс. Hello. Good morning. За, өнөөдөр ч уртхан өдөр болно доо. Mining time. Mining time. Mining time. За, энэ дотроос шууд mining хийсэн хийчихэл та тэхүү. А үгүй шүү дээ. Доошоо орох юм биш та. Гур доошоо орч. Энэ дотор юу ч олдохгүй юм билэ. Тэгээ ч уул наагуургуу ордог тийм хаалга хийчихвэл тэ. Тэгээ л та. Бич та хоёрын наана зогсчих зөө би доошо буугаад агу яг үзээ. Доошоо юу хийв нэ? Шууд чат хийх чам доошо их цухаад. Тэ. Тэгээ та хоёр энд ч нэ байж зөө би доошо буугаад зөө. Чи та дээшээ гардаг чат хийсэн юм. Тэг юм гот доошо буунгуу та хоёр нэр харагдаж штэ.
Тэгүн гот би яг тэр зүг рүү ухна гэсэн үг байхгүй. Гэтэл ном сумсдаг гарууд ч юу нээр амар болцсон юм шиг санагдах. Энд дэр амар ухаантай болцсон юм шиг санагдах. Бүр холоос нь яагаад тах юм. Мэргэн оноод нь. Мангар мэргэн оноод бүр холоос. Тэгж та хайлта би үшиг ахраа ухах уу? За тий зайж байж байгаа. Би яг ухуулах гэж байж байгаа. За яг энд байж. За яг энд. Чи стор бишлээ нэ. Гэвээ натруу ч одоо ухах шүү дээ. За яг стор нь хэлээд. Тэхэ жоо. Жохо, жохо, жохо. Вала, вала, яг. Яг шо, яг шо. Гэхдээ яг чи наана зогсон чинь нэр чинь харагдах болчих юм. Вэ, харагдаж байна. Надад л хаа. За, за, за. Түл яг тэгэлдэй шүү хач. Чи одоо яг доороос гарч ирэн. За, би ямид. Яг бүр их доороос. Цүмэл. Вэ, ганц хоёр зүрхэл баг. Ноо битгий хацтаараа доороос гарч ирчээ. Маа, хацтаа. Шууд хилэм ороод ирвэл яана доороос. Би нээс юм ухаад сууж ий за. Гарч ирч जैन. Бараг л төгчл. Яг дорч. Ух! Бүр яг заасан биш. Түрүн чи аль блок вэ? Ийм блок вэ? Яг бүр чисээ бүр их тэйш гарч ирсэн үү? Аа. Аим шне мэрэгэн юм бэ вэ? Ямар амар мэрэгэн юм бэ? За за түүлд буцаах уу? За буцаа. Жавка. Тэр хоол өгнө гэхтээ. Жавка хоол өгдөг. Хоёр шүлэг. Та чихэн юу нэрж үздэн. Ой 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 ой. Юу илүүчлэх гээд байна? Юма гэс эндээс бэлтчих. Ахтаа нэг хитэн мод өгч. 50 60. Ангро өгч ихтэй зүгээр. Кэш татчих байгаа юм шиг лээ. За за яв яв. Яв яв яв. Шууд яв. За тоггүй. Жохон юу ямар бай. Воу. Воу. Майнинг. Воу. Майнинг. Хоёр дахь удаа гарах болж ийшээ гарч байна. За за ингээл орчих юм уу? Ингээл зүгээр уур хараа орчих юм. Ямар таарч. Найс. За нэг гарандаа сайхан юу гашчих. Ингээл нэг давхарлаа өдөрч байна. Аа, за за за. Доод энэ чинь хаалга хаагараа гайс. Энд чинь өдөрт тэгж байгаа нэг ус мус хийчихэл дээ. За. Эй. Сайн торч авч яваарэ залуус. Сайн торч байга байга торч хангалттай ба. 350 торч байна. Надад жоохон хайх уу? Лаад л. Надад нэг 60 дөрөв. Наа 100 үйд байгаа юм. 100 үйд байгаа юм байна. Абал авалтаа гэхтээ. Чам тийм хэрэг аа. Аа дэс би өөртөө хийгээд авчлаа. Би өөртөө төчиг хийгээд авчлаа. За. За. За ингэ чигээр ингээд шууд ингээд гүнзгий яваар их хүртэл нь яваар. За ингээд гайс өнөөдрийн майнинг эхэллээ. Хитэн төрүүлж даймонд оч харцгаа. Шууд чигэрээ. Даа нис эцсэн нь шүү бүр. Хоёрч ямар удаан юм бэ? Тэгээ буцаад дээшилчихэж байгаа шүү дээ. О тийм үү. Нэр тийм биш. Гуруулаа ингэ. Доош л доош. Шууд доошоо шууд инжээс ингэ гуруулаа доош зэрэг ух. Шууд. За тэгээ. Нэг нэг талаараа ухах шүү дээ. Биш ээ биш ээ. Йоо төвш явах байж л. Хаарай. Нэг нэг ингэ ингээд булангаараа ингэ харалтай. За. Тодын голынхын ухна гэсэн үг байхгүй. Бэж ёо төвш явах байж ёо. Тань голынхын ухна. Аа за. Би болонгийн хэн. Окей, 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 окей. Окей. За, таш уралцсан. Уралцсан. Явч байна. Явч байна. Оо, энэ мөр нүрсүүнтэйг аваа. Хитэн дахин хүртэл явах юм бай. Хүртэл. Одоо 57 руу орж гин, 56. Хэд дээр даймонд их байдгүй лээ? 12. 11, 2, 3. Оо, хаач. Би тийм үед байна. 7. Нөгөө 12 левел хүрэн гот нөгөө нэг 12 тоо левел дээр үн төмөр байх их байдаг. Төмөр болсон шүү. 12 үрхээр 12 дээр их байдаг тийм үү? 12 дээр юу даймонд их байдаг гэж үү? Тийм. Тийм үү? 12 левел хүрсэн бол л. Оо за. За энэ нүүрс мөрс юм уу? Давхар аваа яваарай гайс. Нөх уралдах шаардлагагүй юм шиг бодоодсон чи. Зэ энэ ч эсвэл. Өө чи хаана тэгээд? Би доошо буучлаа шүү. А бүр ин доош юм. Гай юу олчмоор нэ? Майнинг олчмоор бүр. Жинхэнэ бүр цэвэр агуу олчмоор. Ус уу? Одоо ингэж яагаад? Үгүй үгүй энэ ус. Одоо биш. Энэ хардаа. Энэ огоц. Энийг нь. Энийг чороо шиг дуурайд байгаа. Чи нурддаг. Аа тийм шүү дээ. Энд чинь нурддаг юм болохоор. Яг нурсаар гаалчдаг юм шигтэй санагдаж байна. Тийм юм шүү дээ. Дуршлаг байна бас. Олон жил. Ээ. Хилтосоо багтсан шүү дээ. Үй.
юу болж байна? Энэ газар холдож байгаа хэдүүл тээ. What? Ooh, nice. Woo, ямар яндаа тэн тээ. Биш гэхдээ чулуу уугаар уухч болохгүй тээ. Болохгүй. Юу амарч таа. Энийг түр орхиж байгаа. Хэдүүлээ нэг энэ хавар хааж байгаа. Ой, хитэн шүү. Хүү хитэшгүй юм юу вэ? А за би л айрон олчлоо шүү. Оо янцта. Хит байгаа юм би энэ чад нэг. Оо энд улаан байна. За энэ хэвчээ ер нь гайгүй юмтай юм шүү гайс. Синкри чи юу гэдэг вэ? Хөө энэ улааны чинь яаж болдгоо юм уу? Төмөр юу чулуу югаар болчих болдгоо юм уу үстэй. Мэдгүй. За бол даймонд арах гэж төгшөө. Заавал төмөр авах. Заавал төмөр авах юм шиг. Ерөөс юу ч авахдаггүй шин. Улаан ч дүүрэн төмөрөөр авах. Тойр уулаа. Анхны даймонд авсан. За анхны даймонд. Воо. Найс. Воо. Хэд нэг даймонд? Нэг даймонд авъя. Ха? Тас нэг даймонд авчихсан. Амар ансар. Эхгүй яа. Амар шүүслээ. Нүд тослон. Амар шигтэй. Нүд гэдэг чи бүргэд штэ. Нүд мөд бүргэд штэ. Дүүгийн зүгээр. Атана та. Бидний төмөр. Би энэ улааныг авчих юм уу? Байж гараа, байж гараа. Төмөр гэж хөөе. Улаан авчих. Пистэ олж байгаа юм олж үзлээ үү? Юу юм? Эмерал. Ярдан. Эмерал аа. Эмерал. Хай. Ногоо. Чи олж байгаа юм бол би бас олж байгаа үйл гэдэг бодвол. Олч та. А тийм биш те. Наач яа гэдэг юм хоор гэдэг юм уу? Хоор. Ачи хари та. Ямар шоу харагдсан? Ногоо. Тэсний доороо төмөр юм өмөрт те. Ок гэсэн хат. Сэлмэ ачла. Хинийг авчла. Тэр ард зэрэг зугатааж байгааг нь хараад. Би биш үү. Надаа сэлэн байх байна. Сэлмэ ах юм. Аваа аваа. Начин айдс. Дууи нүд мүд бол зүгээр бүргэд байна. Юм юм бол. Яа нэ аа. Чод энэ гүр чигэр ухаж өгөхөн. Би ч яг чигэр л байна л да. Гой агуу болох хэрэгтэй. Гү одоо хэлүүлээ. Бүр том агуу байд нь штэ. Нэг сизн нэг дээр таарч исэн. О дахиад юу олчлоо штэ би. Дан эмерал. Эмерал дээр юу ийдэ? 8 ийгээд. Юу лава. За би баах улаан олчтой штэ. Лава бас байна уу те? Лава байна. Лаватай газар чинь их байт юм да. Гин хэсгээр яваал үзээл. Төмөр юу ч юм бас урамтай юм аа төмөр юу отовч. За энэ лава дуугарсан шүү. Аа за лава орж ирсэн шүү. За энд ингэж лава байгаа юм чинь. Төмөр их таарч дээ. Оо. Яач юу? Diamond. Оо. Яндаатай байна уу? Ий. Аа уучлаа. Thanks уучлаа. Шүү дээ. Цинкэр олчлаа. Цинкэр олцсон шүү. Мундаг өгдөг хүн шүү дээ. Манай жаах байх чи. Цинкэр чи юу гэдэг лээ? Нама. Нама өгдөг. Нама байлаа те. Ууш. Цаа. Ингээд яах вэ? За, ингээд л харин болчих швэ. Воу. Воо. Ячин. Энэ юу олцсон шүү? Юу илээ? Бүр засцсан юм юу байна? Хараа. Оо. Агу олцсон шүү дээ. Агу олцсон. За өөрөө дэрэч. Энд бүр баагалд юм байгаа юм шиг харагдаж байна надад бол. Энэ бол дүүрэн даймонд те дагу байна. Даймонд төмөр агуулт. Урцж даймонд байгаа юм шиг л харагдаж байна надад бол. Сонгож болохгүй шүү. Сонгож болохгүй шүү. Тэр нь илүү доогоор ахар нэг олдоод байгаа юм тий. Тийм ээ. Аа олчих шээс лээ. Бидгүй 5-4 мөрөө хайж угаар явахаар амар. Энд ч авчнаа. 5-4 өдрийг хайж угаар явахаар амар. Оо, кейс олцсон чи аалт. Нэм чулуу өдрө ороод ирлээ. Тааш даймонд алах. Нэртэй шашах хэрэгтэй юу? Хэрэгтэй шүү дээ. Үжээ бэ гэж бодож нөгөө нэг ир нөгөө нэг өнгөнгийн болдог хань. Аа. Тарвсны үр. За, авчлаа. Юугаар хийж болт? Юугаар хийдэг нэ тэр хоныг?
Ханиг тэр нэр өгдөг юмар жеп давуулаас жеп тэр их хийчихэн үе өнгө өнгөөр өршлөх гэдэг. Ногоон биш төгөө. Энэ ногоон гэдэг айгүй их болчих чинь энэ дэр. Тэр анзарч байна. Эмерал дөө. Харин тийм ногоон байхгүй. Юусын байгаа биш тэр. Ногоон хараа олддог болчихсон бол. Энэ гэдэг галзуу газар 8 олдцгтэй газар. Даймонд олдсон. Тэгтээ нэг ярьжсэн шүү дээ нэг аим шиг мап тоглож үзье гэдэг. А тий. Ногоон. Чи юу вэ Minecraft төрөл үү те? Minecraft төрөө. Я. Ине бол амар олдцгтай агуу байна хөөе. Даанч даймонд л олдохгүй. Тэр тийш үргэлж хэлдэг. Энэ төрөс тоёр бүр амар их даймонд олсон доо миний бодлолоо. Мм тийм үү. Тоёр бол амар их. Тэгээ хамгийн даймонд олоогүй үнэ. Даймонд олно даа. Үгүй ээ, энэ гэхдээ бүр амар их юутэй юу байна аа. Би л зүгээр амар болох байх шүү. Ялцчих юм шиг. Түрүү уул наваа явчихсан чинь герт герт юу вэ? Йоо, тосгол жом гарчихчих дээ. Тэм ухчихсан чинь. Жом. Бүс юу юм. Өхлө өхлө өхлө. Yes. It was at this moment that he knew. He fucked up. Тэг гэд таймд нүүр нарч. Oh my god. Ийм олон юмтай хөөе. Гэтэ энийг хайж болох яаж олно тэрийг. За ингэж буугаад түшгээ дээр очиж тэгвэл түшгээгийн юмнуудыг аваад тэгээ тэр авч жоох байх. Тийш яаж үсрэх үгүй нүү үсрэж ирсэн шүү дээ доош ухчихсан шүү дээ. Тойр ус тавьчаач доор. Ани тийш очивол бит хоёр яагаад вэ? Нэг юм бод. Яа. Гурван жом гарч. Жом гэж ямар юм бэ tie? Нөгөө нэг юм харах шиг байгаа харах. Хулхан юм юу юм гэдэг. Гурван нөхөр гарч ирсэн нөгөө зөв фэйлд ачлаа шүү дээ. Та юм ирж аваа тэгэл дуусах. Доор ирсэн за юм ирж аваад дуусгая. За наа ус тавьчих. Усахгүй шүү дээ. Тэг яах вэ? Лава тавьчих юм уу? Тэг би амд гарахгүй лөө. Мэдхгүй л дээ. Түл үзье. Лава тавьчих. Өсрөхөр өхчих гээд яах вэ? Өөхгүй юм болов уу? Өсрөж үзэх үү? Та яа голоор нь буугаад үз дээ. Голоор нь. Голоор нь өсрөх шүү. За. За, гол руу шүү дээ. За. За. Үш. Аа, яг ёро шатан дээр тэгэлд юм байна. Аа, шатан тэгэлд юм байна тий? Наана байж байгаа. Яа байж ийг тахтач. Юу би шууд гарчрах гэж бодсон юм байна ингээд. Ингээд тосломж хийх гэж ингээд тэр доороос дээшээ ингээд. Оо, nice. Сабаа. Thank you, thank you. Эргэлүүлчих юм. Да. Тийм юм. Ой ой ой, я мондох гэж. Одоо ичээсээ шалтар бооншо, одоо шоо. Аа, за, за, за. За төв тааш намайг авах гэж зүгээр дайны дэлхийг зүгээр туулсан. За одоо дүүрийн миний майнинг хийжсэн газар дээр байдаг хөө. Тэр хоёр очмол та баруун чиг явсан гэдэг. Баяж та яаж явлаа? А биш үү тэнэс. Ийш явсан юм уу? Та доош ухсан шууд яваад ийш явсан. За яалаа би марцаж би хараах. За миний байсан газар биш байна. Тэгэхээр хоёроос а баг наач маань мөн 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 байна. Мм бай бүр яг миний ухалтай. Ачаа. Рандом хамаагүй уух гэж яхад чи ингэж. Хамаагүй л байгаа ч тээ. Одоо энэ ч бас хамаагүй. Үй тэр хаачих вэ? Оо та бацчихсан. Бас нэг нэг. Аа за за за. Үстэ. За той цааш явда. Цааш буруула. Гуруула уралдый зэ эн чинь сишээ. Энэ хорт нь төрөл зэрэг ирмэгтэр очсон. Нэг шиг даймонд биш үү? За тий. За. За 3 2 1. Аа. Яаж гүгээд байгаа юм чи? Энийг яаж хийж гордон гүгээд нөө? Ийм нэг чит мэд ахлаа даам шиг хөөе. Оо чит. Тийм хайр юу чит дээ басна. За чи үйн шүү дээ. Болцоо. Ой ой тийм ээ. Яа. Лава тойрч агаал. Нүүтэш. Лава тойрч байгаа л амар олцтой юу байгаа зэрэг тэгтэй байна. Тойр хар л да. Лаваны ойролцоо л ямар ч ухчих жагаал хитэн жоом гарч ирсэн. За одоо ч баг өнгөрсөн баг та. Тэ? За guys, яндаг вэ? Юу алдчихлаа? Хамаг цулуусан юм алдчихлаа. Маш гонгтой байна. Тэгээ дараагийн эпизодоор бүх юм нөхөж олно. Тэгээ шарандаа бүгдийг нь олно. Жанкын баг юм уу чинь? За за ингэж Зума алдсан юм байна. Мань нэг жоохон ханд өг. За ингээс хандвар ингээс сайхан босчих واخ хөө бусаад амьдрал. За тэгээ дараагийн эпизод руу уулзлаа. Түр баяртай guys. Bye. Peace out.